Сүйхүрдэн дарах Сүйхүрдэн эрхэм гишүүдээ. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2019 оны төсвийн гүйцэтгэл болон засгийн газрын санхүүгийн нэгтгсэн тайланг хуулийн хугацаанд нэгтгэн гаргаж үндэсний аудитын газраар аудит хийлгэн Улсын хурлд танилцуулж байна. Нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн тайланд Улсын төсвийн 31 ерөнхийлөн зарчмын 1093 төсөвт байгуулга, аймаг нийслэлийн 3472 төсөвт байгуулга, ирээдүйн өв сан, тогтворжуулалтын сан, эрүүл мэнд, нийгмийн дадлагын сангуудын төсвийн гүйцэтгэлийг нэгтгэлээ. Түүнчлэн төсвийн тухай хуулийн дагуу төсвийн гүйцэтгэлийн тайланд татварын зарлалын тайлан, худалдан авсан ажил үйлчилгээний тайлан, хөтөлбөр арга хэмжээнд зарцуулсан төсөв, үр дүнгийн танилцуулга, нэмэлт төсвийн гүйцэтгэл зэргийг хамруулсан болно. Нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн талаар танилцуулъя. Монгол Улсын 2019 оны нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлого тусламжийн орлогын гүйцэтгэл 10.9 их найд төгрөг, төсвийн зардлага 11.7 их найд төгрөг төрч тэнцвэржүүлсэн тэнцэл 756.2 тэрбум төгрөгийн алдагдалтай гарч дотоодын нийт бүтээгдэхүүний 2% тэнцэж байна. Эдийн засгийн өсөлтийг хангаж санхүү мөнгөн хөрөнгийг оновчтой удирдан төсвийг засгийн газрын дотоод гадаад үнэт цаас гарахгүйгээр төсвийн санхүүжилтийг олгож төсвийн сахилгах хариуцлагыг сайжруулсан жил боллоо. Улсын төсвийн гүйцэтгэлийн талаар Монгол Улсын 2019 оны төсвийн тэнцвэржүүлсэн орлогоо тусламжийн дүн 8 их найд төгрөг төрж төлөвснөөс 623.9 тэрбум төгрөгөөр буюу 8.5% давж улсын төсвийн зарлага 9.2 их найд төгрөг төрж төлөвснөөс 111.5 тэрбум төгрөг буюу 1.2% бага байна. Улсын төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 1 их найд 317.5 тэрбум төгрөгийн алдагдалтай тайлагнагдаж байна. Засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайлангийн талаар Засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайланд нийт 67.2 их найд төгрөгийн хөрөнгө 33.2 их найд төгрөгийн үр төлбөр үүнээс мөнгөн хөрөнгө 6.1 их найд авлага 5.6 их найд урт хугацаад хөрөнгө оруулалт 8.5 их найд үндсэн хөрөнгө 37.6 их найд төгрөг тайлагнагдсан байна. Засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайланд үндэсний аудитын газраас хязгаарлалтаа санал дүгнэлтийг дараах алдаа зөрчилтөй холбоотой гаргасан байна. Үүнд 1. Дампуурсан банк хадгалан зээлийн орчооноос авах 437.6 тэрбум төгрөгийн найдваргүй, дамжуулан зээлийн 593.3 тэрбум, засгийн газрын тусгай сангуудын 138.6 тэрбум төгрөгийн иргэн төлөгдөх хугацаа хэтэрсэн авлагын үлдэгдэлтэй. 2. Гадаад зээлийн 23 төсөл хөтөлбөрийн эрх үүсвэрээс дамжуулан зээлдүүлсэн 649.5 тэрбум төгрөгийн зээлийг 35 байгууллага санхүүгийн тайландаа өгөлгөөр бүртгээгүү. 3. Зээл тусламжаар хэрэгжүүлж буй төсөл хөтөлбөрийн хүрээнд бий болсон 338.6 тэрбум төгрөгийн хөрөнгийг санхүүгийн тайланд тусгаагүй зэрэг зөрчлөд болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, та бүхэн 2019 оны төсвийн гүйцэтгэлийн үр дүнгийн тоон үзүүлэлтүүд болон бусад холбогдох тайлан танилцуулгатаа танилцаж төсвийн тухай хуулийн дагуу Монгол Улсын 2019 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хилцэн баталж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.